Амбар цоно өдөр демо байдлаар хийх нэг тест аппликейшн ээ. Яг өөрсдөө машин дээр ажиллаж үзье. За, өмнө тоо та хэлээд юугаа. За, үдээс профиш сайтас дэвлоп мөвэршин татчих авна. За, энэ татгадчих байна. Даунлоад руу ороод. За, мөн даунлоад дотроос Vuejs гарч ирсэн байж байна. Копи. За, Vuejs дотроос Vuejs гэдэг. За, дугаарлж хэлэх юм бол агаар хэмээн. За, код руу орох юм бол энэ force гэсэн код руу үлсэн байж энэ force дотор нь Vuejs гэсэн юм байна ороод ирсэн байж байна. За, одоо бүгд яах вэ гэхээр энэ чинь нэг файл үүсгэе. Index за, index.php гэсэн файл чинь HTML тав буюу тав. За, одоо бүгд тэ бичсэн код руу ороод. За, бид нар индекс юу болоод ирсэн учраас энэ скриптээ оруулчихъя. Source script source source нь болохоор view.js .js. За, тэгээд үсэндээ энийг body дотор болж байгаа. За, чи за body-гийнхаа доор нь script хага оруулж өгөөд тэгвэл instance оруулж өгнө. За, ингэ байна. Дайм оруулж үтсгэн байна. За, одоо бүгд нэ явах вэ гэхээр индексийн за энэ PHP бүр HTML болчихдоо. HTML дээр шууд боруулж байгаа. Дуудах боломжтой орчин. Bio server. За, харж байгаа бол яг гараад ирсэн байж байна. Тэгэхээр одоо энэ дээр текст бичээ. За, манай локад машин дээр мэн асуулга ажиллала. За, тэгэхээр юу ба үжиэсээ source-аа олж өгнө. За, тэгээд энд бол ID-гаар нь олж өгсөн байж байна. За, тэгээд script гэсэн энэ тайл дотор бол бид instance-ээ бичиж өгөөд. За, тэгээд энэ дээр дээр ямар нэгэн хэлтэй алдаа байхгүй бол ажиллаж байна. За, тэгэхээр цаашдаа хичээлийн бүх файлууд GitHub дээр ороод явна. За, тийм учраас post stack хоруулаад. За, тэгэхээр GitHub дээрээс за, миний аккаунт зөв баарус гэсэн нэртэй ба. За, ийшээ ороод Vuejs tutorial гэдэг юм дотор ба миний бүх хичээлүүд ороод явна. За, тийм учраас энэ коммитэр нь ороод өөрийнхөө хийж байгаа эсгүүдийг тосолт нь ингээд шаргаад явуулах боломжтой. За, жишээлбэл сая хийгдсэн бүх зүйлийг коммитэрээр оруулсан байж байна. За, тийм учраас хичээлийн кодтой та бүх асуултуудыг GitHub дээрээ тасдаг давхар GitHub-д явуулах боломжтой юм шүү. За, дараагийн хичээлээр